Монгол улсад интернет сүлжээ ашигладаг 43447 орох байна. За үүнээс 15 ба түүнээс дээш насны иргэдийн цахим аюулгүй байдлын ур чадварыг үнэлэх зорилгоор нийт 6500 орхийн 9144 иргэний дунд судалгаа явуулсан байна. Тус судалгаагаар 73% нь кибер гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх өөрийгөө хамгаалах чадваргүй гэж гарсан байна. 2012-оос 2023 оны хооронд Монгол улс дахь нийт 5281 хуудсыг Black List буюу хар жагсаалтад оруулсан байна. Зүүн өмнөд Азийн орнуудтай харьцуулахад манай улс халдлагад өртөж байгаа тоогоор 5 дахин өндөр байна. Төрийн үйл ажиллагаа захин болж байгаатай зэрэгцэн кибер аюулгүй хангах гэдэг маш том асуудал болсон. За зүүн өмнөд Азийн орнуудтай харьцуулах манай улс халдлагад өртөж гүйж байгаа тоогоор бараг 5 дахин өндөр байгаа юм а. За захин орчинд өөрийн аюулгүй байдлыг хэрхэн хангах тухай мэдээлэлгүй улмаас иргэд олон төрлийн халдлагад өртдөг байна. Олон төрлийн халдлагууд бий. Нөгөө мэдлэггүйгээсээ болоод цахим ур чадвар мэдээлэл кибер аюулгүй байдлын орчинд өөрийгөө ханга мэдээлгүй байгаагаас болоод иргэд нь халдлагад өртдөг. Дээрээс нь төрийн байгууллагууд, хувийн ившил, банк санхүүгийн салбар гэдэг олон салбарууд бол өдөр тутам одоо олон халдлагад бол бас өртөх тохиолдол бол ирс нэмэгдэж байгаа. Тэгэхээр энэ кибер дамжиж халддаг халдлага. Тэгээд ортог код илгээгээд тэгээ бусын тоног төхөөр өмжөлт тото кодор дамжуулж тодорхой мэдээллийг одоо хууль бусаар авдаг, за түүнийг нь ашигладаг. За энэ байдал чи өөрө зөвхөн технологийн салбарын гэхээсээ илүүтэйгээр тэр байтугай эрүүл мэндийн салбарт хүртэл нөлөөлж байна. Яг тэр эрүүл мэндийн салбарын тоног төхөөр өмж компьютерт нь интернетийн тэр сүлжээний багтаамжийг нөргөтгөд алдсан халдлага ортокодор дамжаад илгээхдээ ямар байдал үүсэхээр өвчтөд түүхэн шиг устдаг. Тэгэхээр яаралтай дөрвөн тусамч хүртэл амж чадахгүй тухайн хүний өвчтөд түүхийн хүртэл харах болцоогүй болох учраас нас уралтын тоогч гэсэн өсгөхөд байна гэдгийг сая одоо дэлхийн эрдэмтэн судлаачид хэлээд байгаа юм л да. Тийм учраас дэлхийн сүрмүүд технологийн өсрөнгөө хөгжлийн үед кибер аюулгүй байдлаа анхаарах гэдэг зөвлөмжийг өгч байна. Тийм учраас бид бол цаашдаа кибер аюулгүй байдал анхаарахад тодголооч бүглөө гэж байгаа. Зөвхөн иргэд гэлтгүй хувийн хэвшлийн тэр дундаа банк санхүүгийн салбарын байгууллагууд халдлагад өртөх эрсдэл нэмэгдэж байгаа юм аа. За кибер халдлагын дэлхийн эдийн засагт учруулж байгаа хөлийн хэмжээ 2023 онд 8 тэрбум хүрнэ гэж тооцоолсон байдаг. За энэ бол үндэстэн дамсан гэмт хэргийн хохирлын хэмжээнээс ойролцоогоор 5 дахин их тоо юм аа.